Манай хөт аутизм таахгүй. Тэгэхээр нөгөө нэг шиндо энэ аутизм төвчин биш нэ харилцааны эмгэг гэж явдаг. Тэгэхээр нэг шиндо нийгэмж чаддгүй тэгээд дээрээс нэг хөгжлийн хоцрогдолтой байхгүй юу гэхдээ бус төвхтөөс Аха. Хэрэмлэхгүйгээр хэлье. Аа. Манай хүү байна, манай эхнэр байна, манай ээж байна. Хамгийн хайртай хүмүүс. Гэтэл өнөөдөр хинийхэн тухай илүү ярьмаар байна. Хүүхдийнхэн талаар илүү ярих бах та. Яагаад Айгуу сони юм билэ. Урд юм хизээч өөр зүйлийг өөр хүнийг тэгж хайрлаж үзээгүйгээрээ гайхмаар хүнээс тийм нэг юм сэтгэлийн юм гардаг. Надаас ийм гарч болох юм а гэж бодол гардаг. Шалтгаан нь би юу гэж бодоод байна гэхэлэр зүгээр нэг юм жижигхэн амтан яг анх гарахаас нь хараад өдөр болгон хамт байгаа л тэг яг хамгийн сониг өөрөө чинь хийдэг үйлслийг хүртэл нэг жижиг юм гээд дөврэгэд ингээд аваад тийг энэ чинь аваад гарч бүр ингээд яг ингээд өөрөхгүй цанаас ингээд хайр ундрал тэр хүний л инехийг харахын тулд амьдмарч юм шиг бүр них гоё байдаг аа. Хамгийн их одоо сэтгэл хөдлөлгөөн болчихсон хүмүүс байгаа юу? Манай хөт аутизм таахгүй юм. Тэгэхээр нөгөө нэг шиндо энэ аутизм төвчин биш нэ харилцааны эмгэг гэж явдаг. Тэгэхээр нэг шиндо нийгэмж чаддгүй тэгээд дээрээс нь хөгжлийн хоцрогдолтой байхгүй юу ихэд бус төвхтөөс тэгэхээр манай хөт одоо 3 настай ч гэсэн ерөөдөө ярьж чаддгүй бусдаас ярь хөгжлийн хоцрогдолтой маш удаан явдаг хөгжил нь маш их ажиллах шаардлагатай байдаг тэгэхээр манай хөт нэг удаа нөгөө дуу зааж өгсөн байхгүй имэн гэхдээ үйлслийг нь нөгөө жих жихэн чинь нэ биш ээ жихээ өрөөгээ тийм ээ гоё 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 гэж заагаад өгөө Яг оролдож оролдож 4-5 удаа имийн бүр ингээл яг нухацтай үзээр маа яг манайхд хөөх ингээл өөрөө яг гоё гоё дараалгач яг энэ дээр ингэж ингээл ингэж мэгдэг болцсон. Тэр хайр хүм санагдсан утгах үед тэгсэн чинь дараа нь ээж над руу бичлэг явуулахгүй юу? Хойноос нь бичсэн бичлэг. Тэгсэн чинь ингээл дуулдаг нам байдаг шиг дээр нь даадаг. Тэр яг тэр дуу өөрөө тавьсан. Ганцар буруу араа суудсан. Тэг жихээ өөрөө гоё тимих гоё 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 гэж суудсан бичлэг. Тэнд миний бүр амар бүр цаанаас ингээд хайр ундлаад ямар хөөх юм бэ гэж ягт бодож исэн баг. Тэр үед бол үнэхээр хариу юм гоёсэн. За ахаа бос мэдэрч ямарсан бэ? Шокнд орсон. Би нэг гурван гал дээр төрөөд би гинэ ман их нэг гурван гал дээр төрөө би төрөхт нь хажууд нь байсан байхгүй яг тэр мэдрэмжийг мэдэрч үзье гэж бодоод яг хажууд нь байсан чи яг тухайн процесс төр нөгөө шүнжэнгүй өвдсөн болохоор манайх нь айгүй тамирцсан байсан тэгээ яг ингэ төрөх процессын явцад ингэ манайх дээр бүр ингэ тамиргүй болоо сүултээ дүл чадхаа болоод эхэлдэг байхгүй тэгсэн чи тухайн үед юм чинь одоо яг таны хүчийг агааргүй орчинд орсон байгаа шүү одоо цаавал гарах хэрэгтэй гэдээ бүр ингэ тийм үг хэлээ гизэнтэр нь бүр амар чанга ингээ шахаад манай их нар ч айгүй мундаг хичээгээд би ч нэг айл бол барьцаардахгүй хичээгэл тэгээд яг амжилттай хүүхд гарч ирэл яг өвөлхөн сонсол бүр л амар гоё болчихсон байхгүй тэгээд тэр шокнд орсноо би яаж мэдсэн чинь нөгөө манай хатан мэж та яг тэр өдөр нь ингээд эргэлтээр ирсэн тэгээд яа чиний сүнд би ацнаа юу гэж лат юм ярьж байгаа зүгээр би үеж байгаа хайлсаж байгаа л тэгээд иргэд өрөөнд орсон байхгүй юу гэсэн чи манай хатан мэж манай их төлөд гэсэн мэл танаа нь хөрч мөр шокнд орсон шаал хили балан бэр Тэр ихэс би өөрөө мэдгүй. Тэгсэн яг тэр өдрөө одоо өглөө 11 цагт өрсөн гэхээр чи 21-ийг 6 цагийн алдад бүр яг гээд яг нэг юм тавирчсэн байхгүй. Тэгэл би яг нэрэл би яг нэг юмд ингэж зангарч шокнд орчих яваадсан юм байна гэж би тухайд төрөх мэдрэмж гинэ. Хүүхд тол мэдрэмж гоё. Баг нүүж агаа аав эх юм уу цаг яаж болох вэ? Зөндөө. Гэхдээ заримдаа би заримдаа яг хатдаг шүү. Эм тийм хөцөл байдал ямар нэгэн төрлийн боол мэдрэмж төрдөг. Одоо манай хөвгч чинь нөгөө аутизмд болохоор бусд хүмүүсийг бодвол баг 2-3 дахь илүү арчилгаа шаарлагдах гэсэн бусд хүмүүсийг бодвол тэгэхээр бүр илүү ядарна. Би зүгээр эхнэрээр би амар бахархдаг байхгүй. Манай эхнэр бол үнэхээр супер ээж хүмүүстэй байхгүй. Үнэхээр супер ээж. Хамгийн анх нөгөө аутизм шиг юм дээ манай хөвгт илэрхэд манай эхнэр л манай хөвгт нэг ингэдэх ингэж өөрөөр бүр интерес судалсаар байгаа. Юу нэг шинжлэн байна гэ би өөрөө тэгээ тэрийг нэрээ тийм биш тэгээ бид хоёр эмнэлэг тандаад хүүхд эрт аутизмтэйг нь мэдсэн нь одоо ингээд сайжрах боломжтой болж байгаа юм хожуу мэдэх юм бол юу нь бол хүнд үйдэх юм билий манайх бол амар супер тэгээ нөгөө манайч өөрөө бас ажиллах хийдэг
ажиллаад тарж чи хүүхдтэйгаа бас ингэдэ өөрөө ингэдэ тоглоом минь хамт тоглоол ингэ хөгжүүлэх гэж ингэ ажилладаг. Эхнэр амар бахархдаг. Тэгээд тийм бахархад надад ямар ч стресс төх их байдаггүй байхгүй. Би яач ч би ингэдэ тий шүнжэнгөө зурагтай яваал ингэ л үүрээр орж ирсэн ч гэсэн тий ингэдэ эхнэрийнээ би бас яач ч яаж байгаа мэдчихэж байгаа тий. Тэгээд би ингэ ядарсан жоохон сунтмаар хахад хүүхд сэрчээл ноолох төр борчос тий амар хэцүүсэн ч гэсэн ингэ стресс ямар ч надад ирэх байхгүй гэсэн. Тэгэл тасан цогцоол. Тэгэл ч өөс хүүхч хөөрөх юм шиг ингээл харахаар ингээл эсэг зуртаа ингээл болчихдаг шин. Аа. Ер нь бол нөгөө аутизмтэй хүүхчин хамгийн асуудал ингээд тохорно. Жишээл Дауны синдромтой хүүхд бол гадаас нь шууд мэдэгддэг тий. Тахны саадчлалтай төгслийн бишэлд галаас харагдаад мэддэг. Аутизмтэй хүүхдүүд чинь харахад яг л биднэртэй адилхан хүн байхгүй. Гэхдээ хүнэлтээ тэгээ биднэртэй адилхан ингээд энгийн хүн шиг, эрүүл хүн шиг харагддаг байхгүй. Гэсэн хэрнээ ийм харилцааны эмгэгтэй хүмүүс байгаад байдаг. Тэгэхээр нөгөө хүмүүс ерөөсөө тэрийг нь мэддэггүй учраас нөгөө аутизмтэй хүүхд чинь нөгөө өөрөө онцлогтой тий нөгөө их дууч мэн байж чадахгүй, өнг мөнгөтэй газар орохоор ингээд шууд дургуулсан илэрхийл орилоо зөвхөн өөрийнхөө байдаг байхгүй. Тэр үед нөгөө аргалах маргалах юмш боломж байдаггүй. Айл болох нөгөө газраас нягаас нөгөө айтайх орчин тавиачих юм боломжтой гэдэг. Тэр үед нөгөө нийгэм нь болохоор яадаг вэ гэхээр эн чинь нөгөө айгүй хэцүү байхгүй нөгөө аав ээж хоёр 1000 өрөнгө хүүхч гисэн нөгөө олон дахин ийм үйлдэл тавтагтаа тэр хүмүүс болсон стресстэй байхгүй. Эн дээр нь нийгэм нь ойлгохгүйгээр улам стрессэн дээр ингээд өвсөлдөг байхгүй. Тэр айгүй муухан юм жүрдэг. Одоо нэгсэн доо над хүүхдэд дугуй болгооч ээ. Тэ эрхийн балаа юм уу, хүүхдийг ингэж хүмүүжүүлдэг юм уу гэдэг маш нөгөө нийгэм нь яг мэдэх. Одоохонд аутизм бас Монголд бол тэр даяараа сайн мэдэхгүй байгаа. Гэхдээ яванда мэддэг бол бүгд ойлгохгүй болохоор энэ асуудал гайтайхан болчих гэж бодчихно. Тэгээд нөгөө аутизмтэй хүүхдийг дан ганц нөгөө ээж нь ч юм аав нь ч юм хөгжилгээд байгаа зүйл дээр анхаарал явуулах юмш боломж байхгүй. Нэг яг нийгмийн ойр дүн бүх хүн нийлж ижил яг тэр хүний төлөө байж ижил тэр хүн энэ нийгэм зүг зүг амьдрах боломжтой болдог. Цэцэрлэгийнхэн багш нь хүртэл хичээх хэрэгтэй. Аав ээж нь өөртөө ах дүүсэн тий. Аав ээж нь нөгөө эмээ өвөнд хүртэл яг энэ хүүхдтэйгээ ойлгоод тий тулж ажилтдаг, аль болох хөгжүүлэх тал дээр нь ингэж гоё дэмждэг, ойлгодог ийм бах юм бол энэ аутизмтэй гэдэг хүүхдүүд бол энэ нийгэм зүг зүгээр энгийн иргэдтэй зүгээр яг энийг л ойлгочих юм бол энгийн иргэд донд ороод амьдрах бүрэн боломжтой хүмүүс байдаг. А тэрийг нь ойлгохгүйгээс болоод тэнэг энэ мангар гэд нөх хүүхдүүдийг шууд нийгмээсээ шууд тусгаарлаад эхэлдэг гэсэн тэр хамгийн том асуудал гэж би боддог. Тэгэхээр энэ зүйлийг юу нэгтээ яг хаа цаг хугацааны аясаар бид нар хүмүүс ямарсан оюухан хүмүүс бүгдээрээ нэг нэг ойлгодог учраас нэг нэг хайрладаг учраас энэ зүйл шийдэгдээд миний хүү энэ нийгэмдээ зөвхөн ингийн иргэн шиг цайхан амьдрнаа гэдэгт би итгэдэг. Хайр 2 уран сайхны кино бүх кино театрууда